2010 онд мэрэгжлийн нэгдсэн холбооны эргэцүүлэн байдлын хуулийг өргөн барьж ирсэн. Ингээд одоо бол бараг 5 жилийн дараа хилцэж байна. Тэгээ Батуурын гишүүн бас ажлын хэсгийг ахлаад энэ хуулийг бол нэлээд одоо боловсронгуй болгож бас өнөөдөр анхны хилцүүлгийг хийж байгаад би баяртай байна. За нэг үндслэлийг бас хэлье. Манай улсын одоо хүчин төгөлдөр мөрдөгдөж байгаа 460 гаруй хуулиас нийт 44 хуульд мэрэгжлийн холбоо гэдэг үг орсон. Нэгэнтээ төрийн зарим чиглэлийн мэрэгжлийн холбоог гүйцэтгүүлнэ гэж. Гэсэн хэдий өнөөдрийн хүчин төгөлдөр мөрдөгдөж байгаа аль ч хуульд мэрэгжлийн холбоо гэж юу вэ гэдгийг томьёолоогүй. Дээрээс нь мэрэгжлийн холбооны чиг үүргийг бас томьёолоогүй. Тэгэхээр энэ хуулиар мэрэгжлийн холбооны чиг үүргүүдийг яг энэ олон улсын сайн харилцуултуудыг хийгээд ингээд чиг үүргүүдийг нь тодорхой болгож байгаа нь маш сайн дэвшил гэж бодож байна. Зөвхөн маш энгийн жишээ хэлэхэд сая хэд хоног эмийн сонсгол явагдлаа. За эмийн сонсгол дээр харж байхад жишээ нь тэр авилгатай тэмцэх газрын комиссар бол хэлж байна. Тэр эрүүл мэндийн салбарт ажиллаж байгаа хүмүүс бүгдээрээ бизнес хийх ашигтай гэдэг. Өнөөдөр энэ орж ирж байгаа 4-5 мянган эмийг тэр эрүүл мэндийн яамны 3-4 мэрэгжэлтэй эмийн агентлаг дээр байгаа нэг хэдэн мэрэгжэлтэй судлаа шинжилээд дүгнэлт гаргана гэвэл тэр боломжгүй мэн. Тэгэд тэнд ажиллаж байгаа хүмүүс нь бизнесийн ашиг сонирхлын зөрчилтөөгөө хуулийн байгууллага хилээд байхад тухайн одоо хүмүүсээр нь энэ 4-5 мянган эмийг судлаад тодорхой болгооч гэж ингэж шаардлага тавих бол маш хэцүү. Тийм учраас энэ ажлыг бол цаашдаа мэрэгжлийн холбооны хувьд гарснаараа эрүүл мэндийн салбарын мэрэгжлийн нэгдсэн холбоо байгуулагдаад тэгээд тус холбоо өөрөө тэр тусгай зөвшөөрлүүдийг олгодог. Тэр зөвшөөрлийг нь олгодог. За тэр судалгаануудыг хийдэг. Тэр хуулийн төсөл дээр ажилладаг асуудлуудыг өөрсдөө ингээд авч хилцэх болцоо бол бүрдэж байгаа. Дээрэс нь одоо жишээ нь одоо нь Улаанбаатар хотод гэхэд л төрийн байгууллагууд одоо нь хувийн байгууллагууд дээр маш олон шалгалт шүүлэг хийдэг. Тэгээ зах зээлийн эрэлт нийлүүлэлтийн хууль гэж байхад түүнийг одоо бас барьдгүй. Тийм ч учраас энэ мэрэгжлийн холбоодуудыг нь байгуулад тэр мэрэгжлийн холбоо нь өөрөө зарим чиг үүргээ хэрэгжүүлдэг болох юм бол энэ улс төржилтөөс бол холдно гэж ингэж л ойлгод. Одоо жишээ нь сонгодог мэрэгжлийн холбоо бол одоо хуульчдын холбоо байна, өмгөөлөгчдийн холбоо байна. Барилгын салбарт барилгын хөгжлийн ассоциац тусгай зөвшөөрлүүдийг олгоод явж байна. Тэгээд хурлаа хийгээд дундаасаа ерөнхийлөгчөө сонгоод хяналтын зөвлөлөө байгуулад ингээ хаа хаана хариуцлагатай ажилладаг. Тэгээд төрд ч гэсэн салбарын сайн мэрэгжлийн экспертүүд орж ирж ажиллахаар шууд одоо нөгөө ажилд авахд маш их бэрхшээлтэй байдаг. А мэрэгжлийн холбоо байгуулагдсанаар бол мэрэгжлийн холбоонд гадна дотн төгссөн тухайн салбарт ажиллаж ирсэн тэр мэрэгжлийн экспертүүдийг оруулаад тухайн тэр мэрэгжлийн холбоонд зарим чиг үүргээ өгөөд ингээд явах нөхцөл болцоо бол одоо бүрднэ гэж бид бол харж байгаа. Тийм учраас мэрэгжлийн холбооны хууль бол салбар болгонд одоо шинжилгээ ухаанч хөгжлийг авчрах нь байна. Хоёрт бол авилга ашиг сонирхлоос хол ажиллах болцоог бол бүрдүүлэх нь байна. Салбарт мэрэгжлийн одоо экспертүүдийн санал дүгэлтийг тусгаснаар төрийн шийдвэр гаргалт өөрөө амьдрал дээр байгаа болоход ийм одоо болцоотой болж байгаа учраас энэ мэрэгжлийн холбооны хууль бол нилээд чамба одоо боловсруулагджээ. Тэгээ Батуурын гишүүн мөнх оргил гишүүн нарын ажлын хэсэгт бас талархаж байна.